За сайн бацхан та бүхний энэ өдөр ямар нэг хэрэгээ. Улсын хурлын дарга эрх хэмшүүдээ Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн 5, Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 14-р зүйлийн 3, дипломат албаны тухай хуулийн 16-р зүйлийн 16-гийн 1 дэх хэсгийг үндэслэн Монгол улсаас бүгд найрамдах хятад ард улсад суугаа онц бөгөөд бүрийн эрхт элчин сайд Дамбын Ган Хойг, Монгол улсаас бүгд найрамдах Солонгос улсад суугаа онц бөгөөд бүрийн эрхт элчин сайд Баасан Жогын Ган Болд нарыг эгүүлэн татаж, бүгд найрамдах хятад ард улсад суух онц бөгөөд бүрийн эрхт элчин сайдаар Төвшингийн Бадрал, бүгд найрамдах Солонгос улсад суух онц бөгөөд бүрийн эрхт элчин сайдаар Намсрайн Эрдэнэ Туяа нарыг тус тус томилох асуудлыг зөвшөлдсгөөр танилцуулж байна. Элчин сайд нь Монгол улсын олон улсын гэрээ холбогдох хууль тогтоомжоор олгогдсон бүрийн эрх хүлээсэн чиг үүргийн хүрээнд сууга болон хавсран сууга оронд Монгол улсыг төлөөлөн ажиллаж, эрх ашиг сонирхлыг нь хамгаалах, харилцаа хамтын ажиллагаа хөгжүүлэх, Монгол улсын хөгжлийн зорилтыг шийдвэрлэх шаардлагатай судалгааг хийж, төр засгийн байгууллагын мэдээллээр хангах, гарсан шийдвэрийг хэрэгжүүлэх, хоёр болон олон талын харилцааны асуудлаар яриа хэлцээ эрхийх, гэрээ хэлцээр байгуулах, Монгол улсын иргэн хуулийн этгээдийн хууль ёсны эрх ашиг сонирхлыг олон улсын эрх зүй, сууга орны хууль тогтоомжийн дагуу хамгаалж ажилдгаас гадна тэргүүлж буй элчин сайдын яамныхаа үйл ажиллагааг нэгдсэн удирдлагаар хангах чиг үүрэг хүлээсэн байдаг. Элчин сайдаар томлохоор нэр дэвшүүлж буй Бадрал, Эрдэнэ Туяа нарын дипломат болон төрийн албанд олон жил ажилласан, мэрэгжлийн өндөр ур чадвартай, удирдах ажлын дадлаг туршлагатай, гадаад хэлний мэдлэгтэй, төрийн болон дипломат албаны хууль тогтоомжийн шалгуурыг бүрэн хангасан гэж үзэж байгаа болно. Анхаарал тавьсан баярлалаа. За одоо хөдөлгөөл гадаад